нь бол маш хүнд өвөл болж өнгөрсөн. 11 сараас 12 сарын 13-ны хугацаанд ерөөсөө л яг 1 сарын хугацаанд 3 удаагийн маш хүчтэй хамгийн доод нь 24 цаг, дээдлэг нь 72 цагийн ийм шуургатай. Тэгэл ерөөсөө цас бол тагтаршаал ерөөсөө тийм дандаа л овоо толгойд ихтэл тийм болчдөг. Тийм байдалтай маш хүнд байдалтай орсон. Зэнгөө өвөл байсан тулдаа нөгөө айлууд маань эдэж хоолоо хийгээд нөөцөө нэг удаа хангацсан байсан. Дараагийн бас нөөц хангалт бол тэр чинь дорхнол дуусна шүү дээ. Тэрийг хүргэхийн тулд ерөөсөө сумынхаа хэмжээнд одоо тэр автогрейдерээр бид нэр за төв замыг л гаргаад ирсэн. Айлуудын хооронд одоо тэднийхээс эдний хооронд ингээд нэгнийхээ хооронд хүрвэл мориорч одоо морио алдааг байлвал мориор тэмээтэй бол тэмээгээр за явган чамаагүй ингээд бас нэг тусламжийг хүргэх нэг газар нь одоо бөөндүүлэл тэгээд одоо цэгүүдийг тогтоогоол замыг бол нэгдсэн журмаар ингээд нэг зам гаргаад тэр төв замаараа л ерөнхийдөө хоорондоо холбоогоо бариад бит. За тэгээд эргээд бол ер нь малыг одоо нөгөө хөл гарыг хөлдөөхгүй тулд байгаа хэдэн малаа нэг цасан дээгүүр нэг жоохон цасгаа юу зам гаргаад тэрүүгээр нэг оруулж гаргадаг нэг малаа хөлийг хөлдөөхгүй тулд хөдөлгөж байсан ийм л янзтай өвлийг бол тавсан. Одоо мэдээж тэр хүний амжиргаа ер нь байхгүй болно гэдэг чинь бас ямар ах вэ те. Ер нь жоохон дуугал хураачдаг юм байна хүмүүс. Тэгээ энэ маань бас нөгөө тэгнэлтэй энэ чинь ямар ч байсан хүний бас амжиргаа тэгээд төв дээр нэг байдаггүй хүмүүст бол бүр хэцүү л байгаа шүү дээ. Тэгээд ямар ч байсан зуудыг яаж даван тулав одоо хэдүүлээ хооштой яаж одоо дараагийн дахиад ийм гамшиг тохиолдоход яах ёстой вэ гэдэг юмыг бол одоо ирж байгаа бүх малчид сая бүх багуудаараа явж өдөрлөг хурлаа хийгээд энэ дээрс одоо ямар сургамж авав одоо хэдүүлээ хооштой яаж анхаарах ёстой яаж ажиллавал бас болох ёстой вэ гэдэг чиглэлээ бас эмэгтэйчүүд болон одоо бүх өрхийнхөө малчттай л ингэж ярьлаа л да сум орнуудынхаа. Одоо энэ вакцыг одоо хүргэж манай бүх одоо 16 дээрээс нь зорилтод 2 иргэнд маань ингээд нийтдээ 18 иргэнд маань хүртээлээ шүү дээ тий. Ер нь тий эн чинь нөгөө дараагийн сургамжуулах дээрээс нөгөө нэг за ер нь бид нар бас шүү дээ нөгөө хүн өнөө хэлхээс нааш цаасчгээс нааш гэдэг шүү дээ тий. Яг тэр шиг л бид нар ер нь ийм байдалд ороход одоо бас бид нэг ийм юм энэ бэлдсэн байх юм байна гэдэг бас санаачтай бас авч байгаа тийм л болж байгаа байхгүй тийм ээ сургамж гэх юм тийм л үйл ажиллагаа болж байгаа.